Сайн байна уу? Токиод холын усны оюутны хөтөлбөрийн ажилтай талхинараа. За тэгэхээр манай байгууллага Японд амьдарч ажиллаж байгаа замун суралцж байгаа гадаадын иргэдэд визний үйлчлэгээ тусламж үзүүлэхээс гадна за Японд үндсэн ажилтан болох ажлын үдрлэгийг өдөр бүр зохион байгуулдаг байгаа. За тухайлбал 7 өдрийн 7 өдөр манай ажилтнууд нэгдэх 3-5 өдрүүдэд өглөөний 11 цагаас за тухайн өдрийн өдөр 2 цагаас ярилцлага маань өгдөг ба за 2-4 хагасын бүтэнсэн өдрүүдэд 2 цагаас за үргэлжлүүлээ 5 цагаас ажлын ярилцлагатай байдаг байгаа. За энэ хүн шат гэдэг тухайд за та манай өдрлөг дээр 25-аас 30 компани танилцуулдаг. За тухайн компаниас өөр таалагдсан нэг ажлаа сонгоод энэ хүн шат гэдгийг авснаар үргэлжлүүлээ тухайн компанидаа цэцэрлэгийн төвчний ажлын ярилцлаганд орох юм боломжтой байдаг байгаа. За та нэг компаниг онцгой танилцуулъя. За энэ хүү компани маань 5 сарын 31 буюу эх нэгдүгээр өдөр ажлын ярилцлагатай. За байршил нь Токиод байршилтай. За ажлын цаг нь өглөө 9-аас 18 цагийн хооронд. За цалин нь 200 мянган иенээс эхлэнэ. За мэдээж хэрэг энэ ажил маань бонустай. За Хятад, Вьетнам, Мьянмар, Монгол хүн байвал энэ хүү ажил бас ажлын ярилцлаганд орох боломжтой. За тухайн компаниас ирсэн, улсаас ирсэн хүнийг энэ хүү компани маань сонирхож байгаа. За Япон хэлний өдөр тутмын харилцан яриатай байхад болно. За ямар нэгэн туршлага шаардахгүй гэсэн юм ажил байгаа. За энэ хүү ажил маань офис ажил буюу за офис дээр та тухайн гадаадад амьдарч гадаадаас ирсэн Японд амьдарч байгаа иргэд визний тусламж үйлчлэлээ үзүүлэх энэ хүү компанид та орчуулагчийн ажил хийх ийм ажил байгаа. Тэгэхээр та энэ ажил болон за бусад ажлын талаар мэдээлэл за мөн танд яг одоо ямар нэгэн визний талаар мэдээлэл хэрэгтэй байгаа бол манай компанитай ирж уулзах гадна за энэ хүү 0362 тэг 6 8058 гэсэн утсаар холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Баярлалаа.